Хор тавдрын өвчлөл, нас оролтын бууруулах талаар авч хэрэгжүүлэх арга хэмжээг нэг талаар энэ эрүүл мэндийн сайдад үүрэг болгосон юм байлээ. Энэ хавдар судлалын үндэсний төвийн хажууд баригдсан энэ Энермед гэж компани барилгыг хавдар судлалын үндэсний төвийн үйл ажиллагаа өргөтгөх 2 дугаар корпус болгож ажиллах талаар ийм чиглэлүүд өгөгдсөн юм байлээ. Тэгээ энэ хэлцээрүүд хийгдээд тэгээ Монголын төр энэ хувийн компани өмнө үүрэг хүлээсэн. Ямар үүрэг хүлээсэн гэхээр энэ компани барьсан барилгыг одоо зориултынхаа дагуу эмнэлгийн зориултаар ашиглаад ингээд хавдар судлалын үндэсний төвийн өргөтгөл хийя гэдэг энийг түрээслэе гэж тохирсон байна. Тэгээд тохироод 2020 оны улсын төсөв дээр 6.7 тэрбум төгрөг суудгаа түрээсийн төлбөр гэж үүнээсээ 3.7-ыг түрээсийн төлбөр гэж суулгасан мөртлөө одоо болохоор түрээсийн төлбөрийн өөр зориултаар ашиглах ийм нөхцөл байдал үүсээд байгаа байхгүй. А гэтэл өнөөдөр Монгол улсад жилд 60,000 гаруй хүн хавдраар онцлогдоод 80% нь хожуу үедээ онцлогдож байгаа гэж байна. 80% нь хожуу үед. 10 хүн хавдраар үлдсэн байхад 8 хүн хожуу үедээ онцлогдож жилд хор тавдраар 4,000 гаруй хүн амьнасаа алдаж байгаа. Ийм аимшигтай тоо байгаа байхгүй. Тийм учраас энэ хавдар судлалын төвийг удирдах гэсэн манай Чинбүрэн эмчи гавья тэмч болгосон. Монголын ард түмэн энэ хавдрын эсрэг тэмцээр ягаад өнөөдөр улсын их хурлын гишүүн болгоод бидний дунд суулгаж байгаа. Хавдрын төлөө маш тэмцэж байгаа хүн. Тэгээ энэ хүн бас энэний төлөө дуу хоолой болох ёстой гэж би ойлгож байгаа байхгүй юу? Ойлгож байна. А гэтэл өнөөдөр тэр нөгөөнд төсөл батлуулсан төрөөсийн төлбөрөгдөг 3.7 төгрөгийг өгөхгүй дуу унжаад ингэж сууж Монголын төр болохгүй. Ингэж одоо ховын өвчлөлтөд хулигтаж болохгүй. Өнөөдөр ингээ хор тавтраар дээшээ тэнгэр бол доошээ газар хатуу олон зуун мянган хүн өнөөдөр тэр хавдрын дараах мис засалд орох гоо тавдрын дараах эмчилгээгээ хэлэх гээд коридороор дүүрэн хөвтөж шүү дээ. Коридороор дүүрэн хөвтөж. Гэтэл манай нэгдүгээр эмнэлэг дээр маш амжилттай 100 хүний өнөөдөр илэг шилжүүлэн суулгачлаа. Гуравдугаар эмнэлэг дээр хавдрын мис засалд хэл гэж байна. Хоёрдугаар эмнэлэг дээр хавдрын мис засалд хэл гэж байна. Яхаараа хавдрын мис засал нь өөр эмнэлэг дээр хэлэгчээд хавдрын дараах эмчилгээ нь ганцхан эмнэлэг дээр хэлэгж явах ёстой юм бэ. Нэгэнт л одоо мис засал хийсэн бол дараагийн эмнэлгүүдэн дээр хавдрын дараах энэ эмчилгээг хийгээд явах юм бол энэ хавдрын дараах эмчилгээ авч байгаа энэ хүмүүс чинь ачаад бол багсан шүү дээ. Багс. Нэг. Хоёрдугаарт бол энэ зориултынхаа дагуу байгаа энэ төрөөсийн мөнгө улсын төсөвт суусан энэ төрөөсийн мөнгөний өгөхгүй юм уу одоо? Ингэж дуу унжиж болох юм уу? Ингэж ард түмнийхээ жаргал зовлонгоор бид нар тоглож болох юм уу? Би энэ зүйлийг л хэлж санд ураалгасан байхгүй юу? Энэ зүйлийг хэлж. Тэгээ одоо эрүүл мэндийн сайдтай би бас ярьлаа. Бид эрүүл мэндийн сайд хэлж байгаа. Та нар үнэхээр тэгж байгаа бол энэ байшингийн хөдөлж аваа. Бодлож байгаа. Тэгэхгүй бол энэ ховын өвчлөлийн компани чинь 40-50 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийчихэд төртөө тохирч хөрөнгө оруулалт хийчихэд зөвхөн жилийнхаа хүн гэхэд жил 5 тэрбум төгрөгийн хүүгийн зардал төлөө сууж шүү дээ. А гэтэл төрөөс өгч байгаа төрөөсийн зардал нь 3.7 тэрбум. Нөгөө төлж байгаа хүүгийн зардлаас нь бага төрөөсийн зардал өгчөж энэ мөнгө өгөхгүй луу анжаад ингээ өвчтнүүд хэдэн зуун мянгаараа хохироод эмнэлгийн коридорт хэдэн зуугаараа ингээд байж иж болохгүй. Ийм аимшигтэй дүр зураг байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр болоод Чинбүрэн сайд одоо их хурлын гишүүн болсон учраас одоо дуу хоолой болох ёстой. Энэ асуудлын хаталт нь гарах ёстой гэж. Одоо энэ асуудлыг шийдвэрлэж улсын төсөв дээр мөнгө тавиулсан хүн Чинбүрэн гишүүн шүү дээ, тийм ээ? Тийм учраас Чинбүрэн гишүүн одоо энэ эрүүл мэндийн сайд шинэ сайд тэг хавдар суд юу хавдар судлалын үндэсний төвийн удирдлагууд бол энэ асуудал дээр Гоён саналаар нь төсөв дээр дүгнэлт гараагүй учраас төсөв дээр өөрчлөлт ороогүй учраас санал хураалт явуулаагүй ч гэсэн юм билээ. Санал хураалт тасгдсан цөөх болсон мөртлөө хөндөгдөөгүй асуудал гээд гасгдсан юм билээ. Тэгээд тэр нь зарчим үед энэ залтаа мөв. Тэгтээ тайлбар хийлээд явахдаа ерөнхийд нийлчлээ тэр хөндөгдөөгүй залт учраас санал хураалт явуулаагүй хүчингүй болсон цөөнг болоод үг хэлэхээр бичгдсэн юм байна. За дараагийнх дээр үлж. За Сүхбаатар Жамын хоолын Сүхбаатар гişүүн. Энэ Баатар хөлгийн гişүүний гарсан санал. Энэ Баатар хөл гişүүний гарч байгаа саналыг болсон сонирхол спортын байнгаараа дэмжсэн байна л да. Тэгээд төсөв байнгаараа дэмжсэн